Projected төслийн удирдлагын хамгийн анхны подкаст. Төслийн талаарх таны мэдлэгийг дахин нэг сэрүүлнэ. Project podcast-тай хамтдаа сонсогч та бүхэндээ баярлалаа. Энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийн дугаарт маань PMI Mongolia chapter-ын ерөнхий нарийн бичгийн дарга, Швейцарын хамтын ажиллагааны хөтөлбөрийн зохицуулагч Эрдэнэ сайхан өргөдөн оролцож байна. Өнөөдрийн дугаараар бит хоёр хөтөлбөрийн менежментийн талаар бол ярилцах байгаа. Юуны өмнө студид хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Энэ өдрийн мэнд хүргэе. За өдрийн мэнд. Та бол өмнө нь одоо Азийн хөндлөн бүссэн байгаль орчны судалгааны төв. За тэгээд Америкийн нэгдсэн улсын эрчим хүчний яамны Монгол улсад хэрэгжиж байсан төслүүдийн хөтөлбөрийн зохицуулагчаар нь бол ажиллаж байсан нэлээд туршлагатай байгаа. Тэгэхээр хөтөлбөр гэж юу вэ гэдэг талаар эхлээд сонсогчдод мэдээлэл хүргэе. За тэгээд хөтөлбөр нь төслөөс бас юугаараа ялгаатай юм бэ? Төсөл хөтөлбөр гэдэг дандаа хамт яригадаад байдаг шүү дээ, тийм. Ер нь бас миний ажлын маань туршлагач гэсэн одоо ер нь дандаа хөтөлбөрүүд дээр бас их ажиллаад явсан байгаа. Тэгээ ер нь бид нар одоо өдөр тутмын яриандаа ярьдаг шүү дээ. Төсөл хөтөлбөр гээд холбоо уг маягаар их хэрэгэлдэг. За ер нь номоор бол яг төсөл гэдэг маань угаасаа нэг одоо эхлэх дуусах одоо хугацаанд тодорхой. Тэгээ яг гаргаж байгаа одоо ийм үр дүнд хүрнэ гэдэг одоо хүрээнд тодорхой одоо нэг тэр ажлыг хэлж байгаа. Хөтөлбөр гэхээр олон төслүүдийг маань нийлүүлээд яг тухайн одоо байгууллага юм уу одоо тухайн одоо хэрэгжүүлж байгаа бизнесийн маань гол зорилгыг дэмжиж байгаа энэ төслүүдийн нийлбэрийг одоо нийлүүлээд хөтөлбөр гэж хэлээд байгаа. Амьдрал дээр гэх юм одоо жишээгээд аваад үзэх юм бол одоо тэр Азийн хөндлөн бүсийн одоо байгууллага би ингээд ажиллаж байхдаа ингээд уур амьсгалын өөрчлөлтийн чиглэлээр хөтөлбөр гэж байгаа юм л та. Тэрэн дотроо юу байх вэ гэхээр одоо усны төслүүд байна. Амун дээр нь ойн одоо ингээд яаж одоо сэргээх өгсөн юм төслүүд байна. Тэгээд мөн дээр нь газрын доройтол тий одоо хөрсийг одоо сайжруулах. Хичмэл төслүүд нэг эднэр маань нийлүүлээд уур амьсгалын хөтөлбөр гэдэг ингээд ерөнхийд нь бацаад хэлж байгаа. За тэгэхээр ер нь бол ялгаа нь гэвэл одоо тухайн нэг байгууллага дотор бүтцийн хувьд бол ажлуудаа хуваарлахдаа хамгийн одоо эхлээд мэдээж нэг ерөнхий стратеги гэж байна. Стратегийнхаа хүрээнд хөтөлбөр гэж гаргах юм байна. Бүлэгчлээд хөтөлбөр дотроо ингээд цаашаага затраад төслүүд болоод явна л гэсэн үг. Тэгэхээр төсөл хөтөлбөр гэж хамтд нь яриад байдаг болохоос яг үнэндээ бол нэлээд бас ялгаатай гэдгийг ойлголтыг бол сонсогчдод хүргэлээ. Тэгэхээр ямар үед ер нь хөтөлбөрийн менежментийг ашиглах нь зүйтэй гэдэг юм бэ? Яг угаасаа эргээд одоо нэг хөтөлбөр гэж ярих юм бол бас хөтөлбөрийг хэрхэн яаж удирдах уу те яаж менежмент хийх гэдэг нь өөрөө шууд л гараад ирнэ. Тэгэхээр ерөнхий одоо нэг нийтлэг утгаараа аваад үзэх юм бол хөтөлбөрийн менежмент гэдэг нь төслийн менежмент ер нь ойролцоо ойлголт гэсэн үг. Тухайн нэг ажлуудаа бид нэр одоо яг нөгөө зорилтын дагуу ажлаа дуусгаад үр дүндээ хүрээд нөгөө бүтээгдэхүүнээ гаргаж ирэх юм. Тэгэхээр энэ бүх одоо энэ яг л нөгөө төслийн шиг ингээд ерөнхий одоо циклээр явна. Одоо нөгөө хөтөлбөрөөр эхэллээ, нөгөө хөтөлбөрөд эхлүүлж байгаа хөтөлбөр бүгдийг одоо ингээд нэгтгэлээ гэдэг. Ерөнхийд нь одоо товчоор хэлэх юм бол одоо ингээд төслийн менежментэд бол нөгөө 10 одоо мэдлэгийн хүрээ гэж байгаа л да. Тэрнийхээ хүрээнд ер нь нөгөө нэг интеграц буюу бүгдийг ингээд нэгтгсэн байдлаар зохицуулж авч явах нь бол илүү одоо хөтөлбөрийн менежментэд их хэрэглэгддэг. Би онцлоод хэлэхэд бол ер нь бол нэг PMI гэдэг олон улсын энэ хүрээлэнгээс бас гаргаж байгаа сүүлийн үед нэг гаргаж байгаа нэг мэдлэгийн нэг зүйл нь ер нь энэ төслийн менежментийг мэдлэгийн чадварын гурвалжин гэдэг байна. Talent triangle гэдэг. Тэгэхээр энэ нөгөө чадварын гурвалжин гэдэг гарч ирж байгаа энэ гурван одоо гол одоо энэ чадварууд юм нэгтгэсэн энэ зүйл хөтөлбөр дээр маш их хэрэглэгддэг. Өөрөөр хэлбэл мэдээж нөгөө тухайн хөтөлбөрөө явуулахын тулд бас нэг тийм техникийн буюу тэр сэдвийг те салбар бол мэддэг. Ерөнхийд нь бас мэдэх хэрэгтэй. Тэрний хажуугаар эргээд маш их хэрэг болдог зүйл нь одоо энэ манлайлал буюу leadership одоо жишээлбэл хөтөлбөрийн хувьд ингээд ажиллахад ихэвчлэн төслийн менежерүүдтэй их ажиллана гэсэн үг. Нөгөө менежер бол мөн өөрийн гэсэн багуудтай явна. Тэгэхээр нөгөө нэг тухайн багаа удирдах явж байгаа хүмүүстэйгээ ажиллаад тэднийгээ бас ингэ чиглүүлээд хамтдаа ингэ ажиллаад явна гэхэр чинь бас нэг манлайлал буюу лидершип чадвар маш их шаардлагатай гэсэн хөтөлбөрийн менежмент тий. Энэ дээр нэмэх нь би одоо түрүү хэлжсэн нэг хөтөлбөрийн маань ганц бас онцлог маань тухайн байгууллагын одоо ерөнхий нөөний стратеги зорилгыг одоо дэмжиж ажилладаг гэж хэлсэн тий. Тэрнтэй холбоотойгоор ер нь нэг стратеги and business management гэдэг бас чадвар бас одоо энэ хөтөлбөрийн менежментээр ажиллаж байгаа зэрэг хэрэг болдог гэсэн үг. Төслийг бол удирдах байгаа хүмүүс нь төслийн менежер гэдэг явдаг тий. Төслөө удирдна гэдэг. Тэгвэл одоо энэ хөтөлбөрийн менежментийг хэн нь удирдах ингэж чиглүүлж авч явах хэрэгтэй вэ? Тий. Мэдээж яг нь тухайн байгууллага болоод бизнес нь өөрсдөө яг тодорхой одоо тэр албан тушаалаа бол гаргаж өгнө л дөө. Одоо тэрийг хөтөлбөрийн менежер гэх үү, хөтөлбөрийн зохицуулагч гэх үү. Тэгэхээр бол ерөнхийдөө бол энэ нөгөө нэг олон төслүүдийг
төслийн менежмент авч тэднийг одоо зангидаад хөө нэгтгээд одоо хөтөлбөрийг хариуцсан нэг хүн. Одоо миний одоо өмнө ажиллаж байсан байгууллагууд ихэвчлэн хөтөлбөрийн зохицуулагч гэдэг. Тэгээ зарим нэг газар бол яг хөтөлбөрийн менежерч гэж хэлж байгаа юм. Тэгэхээр хөтөлбөр доторх бүрдэл хэсгүүдийн харилцан хамаарлыг яаж үр ашигтайгаар зохицуулах вэ? Жишээ нь одоо өөрчлөлтийн хүсэлтийг яаж хүлээж авч шийдвэрлэх үү? Нөөцөө яаж хуваарлах уу? За мөн оролцогч талуудын харилцааг хэрхэн яаж зохицуулдаг талаараа бас та энэ өөрийнхөө туршлагаас манай сонсогчдод хуваалцаач. Тэгээ одоо ер нь бол яг нэг хөтөлбөрийн маань бас онцлог бол илүү тийм одоо томоохон үйл ажиллагаа явуулдаг байгууллага компаниуд дээр хөтөлбөрийн менежментийг хэрэгжүүлүүлэх зүгээр. Одоо нэг жижиг одоо байгууллага ч юм уу жижиг ажил дээр бол төсөл нь өөрөө аваад явчих болно. Тэгэхээр энэ дээр нэлээд тийм одоо бүтцийн үж том те нөсөрдөө байгууллагууд хөтөлбөрийн менежментийг оруулж ирвэл илүү зохимжтой одоо тухайн ажлаа илүү те үр дүнтэй мөн тийм үр ашиг сайтаагаар хийхэд боломжтой гэсэн. За тэн дээр бол ихэвчлэн одоо нэг төслүүдийн маань нэгтгэхэд явахдаа нэг хэд хэдэн одоо нэг төслийн болон хөтөлбөрийн менежментийн мөчлөгүүд гэж байгаа юм л да. За энэ дээр мэдээж тухайн төслүүд маань эхлэх үед бол хөтөлбөрийн менежмент маш гол үүрэг оролцдог. Энэ одоо төслүүдийг одоо оруулж ирээд эднэрийг яг одоо газар дээр буулгахт нь. За нэгэнт ингэ төсөл маань газар дээр буугаад ажиллаа эхэлж байгаа үед бол төслийн менежер аваад явчихна. Тэгээд төслийн менежмент аваад явчлаа гэдээ бас санаа амрахгүйгээр хөтөлбөрийн менежмент цаана юу гэдэг вэ нэг байнгын тэрийг ер нь энэ төсөл маань нөгөө нэг гаргасан стратеги болоод чиглэлд маань явж гинүү гэдгийг ингээд нэг арай жаахан дээгүүр төвшөнд байнга авч явдаг гэсэн үг. Тэгэхгүй бол ажил дээр нэг юм гардаг л да. Төслийн менежерүүд нь өдөр тутмын ажил руугаа их ороод тэгээд за ийм асуудлыг шийдээ нэг тгийгээд ингээд нөгөө нэг явсаар л дээр нь тэгээд нөгөө багийнхан байна. Багийнхантайгаа ингээд ажиллана өдөр тутам гарч ирж байгаа асуудал. Тэгэхээр нөгөө нэг ерөнхийдөө энэ төсөл маань ямар зүйл хүрэх гэдэг нөгөө нэг том зураглал нь шүү дээ. Тэгээ том нөгөө нэг зорилгоо марчих гэдэг байхгүй. Мартах гэж юм эсвэл хит одоо нөгөө нэг өдөр тутмын ажиллагаа чиглээд. Тэгэхээр нөгөө энэ хөтөлбөрийн менежмент эднэрийг буцаагаад нөгөө нэг одоо байранд аваачин ч гэж наашаа нөгөө нэг за ийм зорилгод явж байгаа шүү гэдэг буцаад сануулад мөн ингээд тэрийг одоо хэрэгжүүлдэг хэд хэдэн бас нэг тийм төвлс одоо хэрэгсэл аргачлал. За миний одоо ихэнх хэрэгжилж байгаа зүйл бол ингээд ер нь жилдээ бол хөтөлбөрийн одоо ревю гэж хийгдэг үндэн үнэлэг. Энийг бол жилдээ бол ядаж 2 хэрэгжүүлнэ. Өөрөөр хэлбэл жилийн эхэнд нөгөө нэг төслийнхаа менежертэй за энэ жил ийм ажил хийнэ. Тэгээд нөгөө нэг тухайн төслийнхоо жилийн төлөвлөгөөг гаргахад хөтөлбөрийн зохицуулагч, хөтөлбөрийн менежер их гол үүрэгтэй оролцсон гэсэн. За нэгэнт ингэ жилийн төлөвлөгөөг гаргачихж байгаа үед бол за дараа нь яг жилийн дунд үед бол за нөгөө нэг гаргасан төлөвлөгөө маань ямар гүйцэтгэлтэй явж байна. Тэгэхээр нь хянаад зэгэд зарим хоцорж байгаа зүйлсийг нь бол яаж урьдчилуулах вэ? Мөн зарим нэгэн өөрчлөлт хийх зүйлийг бол чи дөрөв асууж ирсэн те. Яг энэ бүчүүдээр гаргаж ирсэн зүгээр. Тэгээ эргээд дараа нь тухайн төсөл маань ямар хугацаантай гэдгээс хамаарат төслийн ер нь дундуур бас нэг үнэлгээ бас хийгдсэн зүгээр. Төслийн дунд хугацааны үнэлгээгээд за жишээлбэл 4 жилийн төсөл байлаа гэх чинь дундуур нь эхний нэг жил хагас ч юм уу 2 жилийн өрөөнд нэг үнэлгээ авчихсан. Зөвхөн төсөл эхлэхээс өмнө гаргаж ирсэн байдны яг бүх тэр одоо ийм зүйлд хүрнэ гэдэг нэг үр дүн бүтээгдэхүүн тодорхойлж хахад яг хэрэгжүүлээ явж байгаа зарим нэг өөрчлөлтүүд гарч болно тий. Тэр том ер нь төслийн нөгөө нэг скоп хүрээнд өөрчилж байгаа орж байгаа бол тэр дунд хугацааны үнэлгээгээр гаргаж ирээд тэрийг өөрчлөлтөд явна гэсэн. За тэгээд нөгөө нэг төслийн маань удирж байгаа ер нь steering committee ч юм уу board гэдэг нэг ярьдаг штэ. Удирдах зөвлөлийнхэн. Тэднэртэй бол байнга одоо туулж ажиллаад эргээд дээр нь гол өөрчлөлтүүдийг одоо бас төслийн менежертэй сайн ярилцаад одоо цааш нь гол хэрэгжүүлэх юм бол энэ хөтөлбөрийн менежерүүд л хөтөлбөрийн зохицуулагч нар л юм л да. Тэгэхээр ер нь одоо хөтөлбөрийн менежментийг хэрэгжүүлж байгаа за хувь хүн за мөн өөрөөр албан байгууллага тий байлаа гэхэд юун дээр илүү анхаарах хэрэгтэй. За яг нь тухайн төсөл болгоноос ер нь хамаарна л да. Тэгээд ерөнхийдөө бол ингээд ингэчүүл зүгээр гэдэг ч юм уу тийм ерөнхий хариулт өгөхөд бас юутэй. Гэхдээ ерөн зөвхөн миний ажиллаж байсан юмудаар харахад хамгийн одоо анхаарах зүйл бол нөгөө хоорондоо ойлголцсон гэж байдаг шүү дээ тий. Төслийн менежерүүдтэй ойлголцсон. Эргээд нөгөө цаашаага одоо энэ стратегийн ч юм уу ингээд цаад төвшөнд аваачихад нөгөө нэг том спонсорууд нөгөө нэг донор одоо яг л ижүүлж байгаа хүмүүс. Тэгэхээр нөгөө нэг бүх талуудтайгаа ойлголцох хамгийн чухал. Ойлголцохын тулд ингээд байнга ийм зүйл хийх гэж байна. Ингэж явах гэж байна. Ийм өөрчлөлт гаргах гэж байна. Эсвэл энийг ингээд буцаагаад ингэж байранд орё гэдэг нөгөө нэг харилцаагаа маш тодорхой бөгөөд тийм байна. Тогтмол одоо ингээд харилцаж байгаа л чухал. Хамгийн одоо бас нэг анхаарах
чадвар тий юу вэ гэхээр ялангуяа эрсдлийн менежмент гэдэг. Өөрөөр хэлбэл нэг төслүүд дээр эрсдлүүд бий. Гэхдээ нэг хөтөлбөрийн түвшинд гараад ирэх нэг эрсдлийн маань нөлөөлөл буюу ямар одоо үр сөрөг нөлөө авчрах уу? Эргээд нөгөө нэг тооцоолоогүй зүйл гарч ирсэн ямар боломжуудыг бий болгох уу? Гэдэг зүйлс маань нөгөө эрсдлийн менежмент маань илүү чухлаар тавигддаг гэсэн үг. Тэгэхээр нэг хөтөлбөрийн менежментийн яг энэ дээр ажиллаж байгаа хүний хувьд нөгөө эрсдлийн талаар ер нь ямар эрсдлүүд байна, байнга эрсдлүүдэд тооцоолоо, эрсдлийн нөгөө регистрээ байнга шинжилээд эргээд ийм одоо эрсдэл гарахаар байна гэдгийг ингээд ирээдүйд бас хараад тэрийг энэ нөгөө нэлээд хэдэн төслүүд байгаа шүү дээ хэрэгжүүлж байгаа. Тэднэртэй хэрхэн яаж бууж ийнэ гэдэг ингээд нэг байнга шинжилээд хараад ингээд явах тогтмол юм шаардлага гардаг. Тэгэхээр одоо нэг эрсдлийн нүдтэй байх гэхүү эрсдлийн талаар ер нь байнга ингээ харж явах нь бол хөтөлбөрийн менежментийн хувьд нэг чухал шаардлагатж байгаа зүйл байна. Би бас нэг юм сонирхож асуумаар санагдлаа л да. Та түр нөгөө хөтөлбөрийн менежмент одоо энэ хөтөлбөр бол ялангуяа томоохон компани томоохон төсөл хөтөлбөр дээр ажиллаж байгаа газрууд бол заашгүй байх ёстой гэж хэлж ирсэн. Монгол улсад нэлээд сүүлийн хэдэн жил ялангуяа олон улсын санхүүжилттэй төсөл хөтөлбөрүүд ч гэсэн нэлээд хэрэгжиж байна. Тэгэхээр энэ төслүүд дээр ингээ аваад харахад энэ хөтөлбөрийн менежментийг хэрэгжүүлж байна вэ? Ер нь бол яг нэлээд хэдэн төслүүд хэрэгжүүлж эхэлж байгаа бол нийлүүлээд ер нь хөтөлбөрийн менежмент гэдэг хэрэгжүүлээ явсан зүгээр л дээ. Яг одоогор бол яг манай энэ PMO гэж хэсэг харж байгаа. Төслийн менежмент бол Монголд нэлээд нэвтэрж эхэлж байгаа. Тэг ялангуяа тэр одоо байгууллагууд, зарим компаниуд бол яг нэвтрүүлээд эхэлсэн. Мөн олон улсын тэр төслийн чанарын одоо тий сертификат гэж бас аваад эхэлсэн харагдаж байгаа. Гэхдээ ер нь цаашдаа бол бас яг хөтөлбөрийн менежментийг бол нэлээд нэвтрүүлж их бах. Өөрөөр хэлбэл энэ ингээд шаардлагаас гарч ирж байгаа л да. Тэгээ яг жишээ хэлжсэн нэг энэ менежмент болоод бүтцийн тогтцсон компаниуд ч юм уу төссөн байгууллагууд хөтөлбөрийн менежментийг дээр нь хэрэгжүүлээд эхэлж байгаа л да. Тэгээд нөгөө яг төсөл дээр суурилсан нөгөө project oriented компаниуд бол яг юунасаа бүтцээсээ хамгаалал. Гэхдээ ер нь бол цаашдаа хөтөлбөрийн менежментийг хэрэгжүүлэх илүү л одоо үр дүнтэй л гарна гэсэн үг л дээ. Одоогийн байдлаар нэг яг өмнөхөөрөө буюу тухайн нэг байгууллага яг үйл ажиллагаагаар чигүүргийн нөгөө functional байгууллага гэдэг яг тэрүүгээр л их явж байгаа л харагдаад байгаа шиг байдаг. Тэр өнөөдрийнхөө ярилцлагыг дүгнээд хэлэх юм бол төсөл хөтөлбөр гэдэг маань хоорондоо нэгт холбоотой юм шиг хэрнээ бас ялгаатай талууд нэлээд бий гэдгийг бол дурдлаа. За тэгээд томоохон төсөл хөтөлбөрүүд хэрэгжүүлдэг компаниуд бол хөтөлбөрийн менежментийг хэрэгжүүлэх юм бол илүү зохимжтой байдаг юм байна. За компаниуд ч тэр цаашдаа төслөө илүү амжилттай үр бүтээлтэй болгоё гэх юм бол хөтөлбөрийн менежментийг заавал нэвтрүүлж хэрэгжүүлэх шаардлагатай гэдгийг бол өнөөдрийнхөө ярилцлагаар дурдлаа. Тэгээд студид хүрэлцэн ирж яриа өрнөсөн танд баярлалаа. Цаашдын ажилд амжилт хүсье. Projected төслийн удирдлагын хамгийн анхны подкаст. Төслийн талаарх таны мэдлэгийг дахин нэг сэрүүл